2024 оны сонгуулийн үр дүнгээр байгуулагдсан засгийн газар дотоодын нийт бүтээгдэхүүнийг 2028 онд 10,000 доллар хүргэнэ гэсэн одоо мөрийн хөтөлбөрт оруулсан. За, өнөөдрийн байдлаар 6800 доллар байгаа. Гэвч 2000 одоо 25 оны эхний 5 сарын байдлыг харахад эдийн засгийн зарим үзүүлэлтүүд яг бодитойгоор энэ нөхцөл байдал руу хүрч чадах уу гэдэг ийм бас боломжтой байгаа. Тийм учраас одоо эдийн засгийн нөхцөл байдал, одоо өнгөрсөн жил чинь бид нэр энэ оны төсвийг батлахдаа эдийн засгийн өсөлт 8% хүргэнэ, дотоодын нийт бүтээгдэхүүнийг 93.180 хүргэнэ. За, тэгээд инфляцийг 6% байрна гэдэг ингээ маш их өөдрөг төсөөлсөн. Гэтэл одоо өнөөдөр инфляц болоод 8.3 байгаа. Энэ бол одоо байгаа эдийн засгийн нөхцөл байдалтай хамааралтайгаар бас улам цааш өсөх байх. За, төсвийн орлого бас 1 их 80 гаруй төгрөгөөр одоогор тасалдсан байна. За, 2024 оны 4-р 20 2025 оны 5 сарын байдлаар гадаад валютын нөөц 3.7 сарын одоо нөөцтэй байна гэдэг бол энэ нөхцөл байдал цаашаа улам өндөрлөх юм бол энэ гадаад валютын нөөцөөс багасна. Тэгэхээр бид нар энэ гадаад валютын нөөц маань энэ эдийн засгийн хүндэрж байгаа нөхцөл байдлаа давж чадах уу гэдэг бас нэг юм асуудал. Одоо яагаад энийг хэлээд байна вэхээр би нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүн 10,000 доллар хүргэж чадах уу гэдэг нэг ганц асуулт гэдэг. Ер нь бол 2021 оноос хойш өнөөдрийн хүртэл бид нар гадаад импорт бол нийтдээ 2.4 их тэрбум доллароос 4.5 тэрбум доллар болоод хоёр дахь өссөн. Орлого олж явах үедээ ингээд хэд өөдрөгөөр төсөөлөөд одоо төсвийн урсгал зарлал хэд нэмэгдүүлсээр бол өнөөдөр бид нэр төсвийн урсгал зарлалаас 1 их 80 төгрөгөөр бас ингээд дутсан яваад байгаа. За, тэгэхээр одоо энгийн нэр айлаар ярих юм бол айл нэг хэдхэн сарын хугацаанд нэг орлого олж явах хугацаанд одоо юу гэдэг, авч болох зээл, хэрэглэж болох бүх хэрэглээний юм урьдчилаад авцсан. Тэгээ одоо ингээ орлого тасалдаад ирэхээр яаж төлөх үү гэдэг юм бас нөхцөл байдал руу орж ийн гэж үзээд байгаа юм л да. За, ингээд төсвийн зардлын чинь бараг 80 орчим хувь цалин, урсгал зардал, татаас урсгал шилжүүлдэг болсон. Бид нар ингээ ямар ч юм хөрөнгө оруулалт хийх бас боломжийн үед маш бага болчлоо. За, үүнд бол ингээд нөхцөл байдлыг харахад бол ингээд сүүлийн жилүүд бид нар бас энэ төсөв эдийн засгийн бодлого дээр хангалттай зөв бодлого хийж чадсан уу гэдгийг би бас асуумаар байгаа юм. За, тэгээд сая ерөнхий сайд бас хэлж байна. Төрийн албаны данхар бүтэц гэж бас хэлж байна. Гэтэл өнөөдөр аж ахуйн нэгжийн байгууллагуудын дундад цалин 2.4 сая төгрөг байгаа бол төрийн өмч болон төсөвт байгууллагуудын үйлдвэрийн газруудын дундад цалин 3.5 сая төгрөг болсон. Ингээд бид нар төсөв дагасан эдийн засгтай болсон. Тийм учраас хүн төрийн байгууллагад ажилд орох, төрд илүү ажиллах юм одоо сонирхлууд нь илүү их болцсон байна. Тэгээ бидний юу цаашдаа бас улсын зэв батлахтаа, дараа нь гүйцэтгэх нэгтэй юм бодит хэмжээгээр ингээд харж явахгүй бол газар тэнгэр шиг зөрүүтэй юм өргөн анхны өргөн барьсан төсөл дараа нь үр дүн гараад байна. Тэгэхээр миний ерөнхий сайдаас одоо ганц асуулт байгаа нь бид нар одоо 2028 он гэхэд дотоодын нийт бүтээгдэхүүн нэг хүнд ногд 10,000 доллар хүргэж чадах уу? Яг бол эдийн засгийн нөхцөл байдал бол одоо энэ жил бас сайнгүй, ирэх жил бас тийм таатай биш байх нөхцөл байдлууд гадаад Ер нь 20 2025 онд статистик тооцооллоор, төсөөллөөр GDP per capita буюу одоо нэг хүн доногдох дотоодын нийт бүтээгдэхүүн 7400 доллар хүрнэ гэж тооцоолж байсан Монгол банкны урьдчилсан тооцоо. За, ханшийн дарамт нөөц 5.1 тэрбум доллартай боловч валютын цэвэр нөөц гасах руу орсон байгаа. Энэ бол санхүүгийн дансны өсөлт нь бол жинхэнэ экспортын урсгал дансны орлогоос 401 сая долларын алдагдалтай хоёр дахин буурсан тухай ярьсан. Тийм учраас ийм олон дарамтууд байгаа учраас ер нь тоог бол тэгээд нөгөөгийн гадаад нөхцөл байдал урьдчилан таамагдаж болохгүйгээр өөрчлөгдөж байгаа учраас зарим нөр одоо сүүлийн үеийн нөхцөл байдлыг дэлхийн 3 дугаар дайны ирмэг дээр байна гэж олон улсын зарим шинжээчид дүгнэх болсон. Ийм нөхцөл байдалд бол одоо цээжний бангаар тэд хэд болчихно гэж шууд хэлэх болцоогүй. Тэгэхдээ бид томоохон төслүүдээ мега төслүүдээр эрмэлээд хүний хөгжлийн том төсөл хөтөлбөр гаргаснараа бол бид энэ 5 жилийн хугацаанд дотоодын бүтээгдэхүүнийг нэг хүн дотоодын бүтээгдэхүүн 10,000 доллар хүрэх, 10 жилийн хугацаанд хоёр дахин өсгөх энэ бодлогыг хэрэгжүүлэх болцоотой гэж бодож байгаа. Хамгийн гол нь энэ дээр бид энэ үр шиг эл тод байдал, хариуцлага, зам үр ашигтай менежментийг хэрэгжүүлж ээж л энэ төсөл хөтөлбөрүүд хэрэгжиж ээж ийм үр дүнд хүрнэ. Монгол улсын эдийн засаг бол одоо 10 тэрбум долларт хүрэх боломж бий. Гэхдээ уул уурхайн super cycle, хөрөнгө оруулалтын урсгал, институцийн реформ, засаглал, governance реформ гэдэг энэ гурав зэрэгцэж хэрэгжиж байж л ард үр дүнд хүрнэ. Өнөөдрийн энэ авилга, эл тод бус байдал, докторгүй байдал бол энэ өсөлтөд. сөргөөр нөлөөлөх гол хүчин зүйлээ. Ийм учраас одоо тогтвортой байдал, залгам чанарыг би эрхэмлэж зөвхөн бүтцээрээ нэг оролдоо суугаад идэв биш. Ширээ санал зөөгөл яамны нэг хэсэг солигдохтол бөөн зардал баланк хэвлэгдээл, тамга тэмдэг солигдоол, баахан хүмүүс санал ширээ зөөж давхиал, баахан хүний ажил оронтойг одоо халт солиод ингээд бөөн бужигнаан болдог. Энэ бүх туршлагаар үр дүн төрдөг юм билээ. Гаднаа нэг л их сайхан хэмнэлт хийгээд байгаа юм шиг мөртлөө цаанаа улам л данхаагаад байдаг. Тэгэхээр уг язгуур болсон төсвийн хэмнэлтийг, төрийн хэмнэлтийг, за тэгээ үр ашигыг, бүтээмжийг чиглэсэн ийм том өөрчлөлтийг хийж чадвал бид одоо энэ 10 тэрбум доллар хүрэх саяны 3 чиглэлээр өөрчлөлт хийх болцоотой ийм тооцоололч би 10 жилийн том төлөвлөгөө боловсруулсан байгаа. Тэгээ манай сангийн сайд Болдын Жавхлан дэлгэрүүлж хариулна. За, ерөнхий сайд сая хэллээ үндсэндээ гурван одоо гол ажил дээр фокус болно гэдэг. За, мөн жижиг шүний хэлсэн дээр нэмж хэлэхэд бид 10,000 доллар нэг хүнд ногдох орлогоо тэр хэмжээнд хүргэх боломж байсаар байгаа. Байсаар байгаа. Энэ удаагийн эдийн засгийн энэ хүндрэл бол бидний өмнө тулгарч байгаа дараагийн шинэ сорилт. Тэрнээс энэ бол эдийн засгийн хямрал бол биш шүү. 2020 21 онуудад бид хоёр хилээ хаалгацсан, агаарын хилээ хаалгацсан, дотооддоо хөл хориотой ийм хүнд үед эдийн засаг хасах 5% унтсан. 2 жилийн дотор л бид энэ хүнд байдлаас гарч байсан. За, дараа нь одоо хөгжлийн банкны мөнгө хямрал, за мөн одоо геополитикийн хямрал гээд энэ олон хүнд үеийг бид нар давж гарсан. За, энэтэй харьцуулбал энэ удаагийн сорилт бол хямрал огт биш. Сүүлийн өдрүүдэд олон улсын валютын сангаас 6 сард ирдэг одоо ээлжит баг ирээд ажиллаж байгаа. За, тэдний дүгнж байгаагаар л энэ удаа бол хямрал биш байна. За, энийг удирдах болохоор байна. За, та бүхний хийх гэж байгаа энэ одоо тод төсвийн бодлогуудаа амжилттай хийх хэрэгтэй байна. За, тэгвэл ер нь ингээд энэ хүндрэлээс гарах бас боломжууд байна гэдгийг бол хэлж байгаа. За, тийм учраас таны хэлж байгаа тэр 10,000 долларын зорилт бол хэвээр байгаа гэдгийг хэлье. За, инфляц одоо 8% таа байна. 6% гэдэг бол зорилт шүү. Төв банкны зорилт байхгүй юу? Тэгэхгүй гүйцэтгэлээ хараад бид нар 8% гэж зорж болохгүй. Энэ 8%-ийг 6% руу чиглүүлж бид нар зорилтын бодлогоо чиглүүлнэ гэсэн үг. Төсвийн орлого нэг их найдаар дутж байгаа. Тэрнээс биш энэ бол алдагдал биш шүү. Засгийн газар дутж байгаа орлогын хэмжээнд зарлага хийгээд явдаг. Бид нар 100% байх ёстой 6 сарынхаа зардлыг бид нар 75% дээр татаад явж байгаа гэсэн үг. Тийм учраас бид нар орлоготой тааруулаад үйл ажиллагааны санхүүжилтийг бүрэн хийгээд явж байгаа. Өчигдрийн байдлаар нөөц 5.1 тэрбум доллар байна. За, энэ 4.7 сарын импортын хэрэгцээг бүрэн хангаад ингээд явж байгаа. За, тантай санал нийлж байгаа зүйлүүд байна. Тэг яагаад асуугаад нүгээр 2028 он ч удахгүй л дээ. Тэгэл 2 3 жилээр хүрээд ирнэ. Тэгтэл бид нэр 2024 онд баталж ирсэн их хурлаас баталсан засгийн газрын мөрийн хөтөлбөр маань энэ үр дүндээ хүрч чадсан уу гэдэг л хамгийн ихний асуулт болж байгаа юм. Яагаад тэр 2020 оноос бас валютын ан шиг бид нэр өнөөдрийн байдлаар 750 орчим төгрөгөөр одоо суларсан буюу алдсан. За, он гарснаас бараг 80 орчим төгрөгөөр валютаас чангарсан. Эсрэгээрээ гол бидний нөгөө одоо 105 доллараар экспорт нүүрсээ экспортлно гэж ирсэн үн маань унтсан. Ингээд төсөөлж исэн орлого, төсөөлж исэн зардал хоёр чинь хоёр тийш явчихж байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар ханшийг одоо барих гэдэг чинь бас айгүй хүнд асуудал болж байгаа. За, тэгээд дээр нь одоо энэ гадаад нөхцөл байдал, за яг ковидын өөр бол одоо Орос Украины гэж ярьж исэн. Одоо бол өнөөдөр шинээр үүсэж байгаа нөхцөл байдлууд бас энэ манай эдийн засаг яаж нөлөөлөх үү? Тийм учраас энэ бидний тооцоололтыг бодиттой байж чадах уу? Хэрвээ хүрхгүй бол бодит тооцоололд хүрч чадахгүй бол яах вэ гэдэг утгаар л би асуугаад байгаа. Тэгээ шижирэгчүүний санаа зовж байгааг ойлгож байна. Ерөөсөө гадаад эдийн засгийн нөхцөл байдал маш тогтворгүй, урьдчилан таамаглах боломжгүй байгаа нь үнэн. Эдийн засгийн хямрал гэж дотоодын бүтээгдэхүүн өсөлт 2 улирал дараалан сөрөг гарах юм бол, хуучин 3 улирал гэдэг байсан, сөрөг гарах юм бол энийг хямрал гэж үздэг. Одоо бол 4.6% та, тэгээд хүлээгж байгаа үзвэл 6%, оюу толгой байна, онтроо байна, ингээд өсөлтүүд, зэсийн алтын өсөлтүүд би бол энийг нөх болцоотой л. Гэхдээ гадаад эрсдэл бол дор хаяад 2 жил үргэлжлэнэ гэж эдийн засгчид үзэж байгаа. Нэг хүнийг олгодох дотоодын бүтээгдэхүүнийг 10,000 доллар хүрэхийн тулд валютын ханшааг анхаарах хэрэгтэй байгаа. Энэ 90 оноос хойш 41 дахин өндөр өссөнд бол импортыг хэчүүдсэн, экспортын орлого хязгаарлагдмал болсон, нэмэн үрдэг шингэсэн үйлдвэрлэл дотоодын үйлдвэрлэлийг дэмжихгүй, ажлын байр бий болохгүй ийм эдийн засгийн бүтцийг өөрчлөхгүйгээр бид нар ханшийг тогтвортой байх боломжгүй. За, гүйцээж хариулъя, ерөнхий сайд. Тэгээ уул уурхайгаас хэд хамааралтай эдийн засаг маань мөчлөг өсвөрсөн эдийн засгийн бодлого явуулахыг шаарддаг. Ийм ч учраас бид нөгөө Хориг тавьж төсөв дээр алдагдлыг бууруулах чиглэл барьж исэн. Тэгэхээр эдийн засгийн өсөлтийг 6%-аас дээш байлгаж ижил дотоодын бүтээгдэхүүнийг 10,000 долларт хүрэх боломж нээгдэнэ. За, өнөөдрийн нөхцөл байдал, эдийн засгийн эрсдлүүдийг тооцож үзэхэд бол томоохон төсөл маяг хөтөлбөр дээр хэрэгжүүлээд саний өөрчлөлтүүдийг хийхэд бол болцоотой. Тэгэхдээ гадаад нөхцөл байдал урьдчилан таамаглагдах болцоогүй байгаа гэдэг нь бол бодит байдал. Эдийн засгийн өсөлт цаарсан болохоос биш хямрал болоогүй. Ийм учраас бид 10,000 долларт хүрэхийн төлөө ажилланаа. 2024 онд бол эдийн засгийн шокыг давж орлогын өсөлтийг хадгалах боломжийг бүрдүүлэхийн тулд төсвийн сахилга батаа сайжруулсан хэмнэлтийн төсвийн тодтгол хийж ээж бид энэ зорилтынхоо эхний алхмыг хийнэ.